Өдрийн төлөвлөгөөг Токио хотын Тайто дүүрэгт байрлалтай теннис спорт барааны худалдааны ажилтан хоёр хүнийг авна гэсэн байна. Цагийн онцгойлон загаагүй тухайн сард өгсөн хуваарь хата хоёулаад ажиллах ба сарын цалин маань 23 мянгаас эхлээд өсөлт явахны бонус олгогддог. 7 хоногт 2 өдөр амартай илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвшингийн үүднээ ямар нэгэн төвшнийг онцгойлон загаагүй ч өдөр тутмын харилцааны ягаар харилцаж ойлголцдог байх шаардлагатай. За энэ ажил маань мөн баасан гарч байгаа. Тэгэхээр та бүхэн магадгүй 12 цагийн ажлын өдрөлтөд урж байна. 12 цагаас ажлын өдрөлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлагын хариу танилцуулагдана. Бичлэгийн нэрэн байдлаа өгч төсөө.